За Монгол улсад анхны коронавирусын халдвар бүртгэсэнтэй холбоотойгоор за энэ студиэс зөвлөлд орж байр инхч нар мэдээллийг хүргэх байгаа. За өнөө өглөө 6 цагт улсын онцгой комисс яаралтай шуурхай хуралдаан зарласнаар за Монгол улсад анхны коронавирусын халдвар илэрснийг зарласан байгаа. За ингээд улсын онцгой комиссоос анх одоо ямар хувь байдлаар мэдээл олон нийтэд хүргэж үүнд нь ямар хувь байдлаар олон нийт хүлээж авсан тухай анхны мэдээллийг ингээд сонсъё. За юуны төрөнд энэ гадаадын иргэнтэй хамт нисч ирсэн, замун буудалд байсан, хамт хооллсон, за ажлын байран дээр суг байсан ийм одоо хүмүүсийг одоо нэрсийг гаргаж холбогдож шинжилгээнд хамруулах энэ ажлууд одоо яаралтай хийж дуусах ийм шийдвэрийг гаргалаа. Нэгдүгээр эхлээд уулзсан 42 хүн, за мөн ойрын хавтлын гэж байгаа нэг 120 хүнийг олж илрүүлэх ийм үйл ажиллагааг бол улсын онцгой комиссаас үүрэг өгч байна. За нэг хэлэх гээд байгаа зүйл бол мэргэжлийн хүмүүсийн хэлж байгаагаар энэ коронавирусын халдвар эхний шатанд илэрсэн гадаадын иргэнд та 14 хоног өөрийгөө гадагшаа гарахгүй тусгаарлах хянах шаардлагатай гэдэг зөвлөмж өгсөөр атал үүнийг үл тоож олон газраар явсан ийм мэдээлэл байгаанаас бидний сэтгэлийг эмзэглүүлж байгаа. Тийм учраас бол эрүүл мэндийн байгууллагаас мөн одоо улсын онцгой комисс мэргэжлийн байгууллагуудаас өгж байгаа зөвлөмжийг бол одоо заавал дах шаарлалтаа гэдэг бас энд ашигтай бас хэлхийг хүсэж байна. За харин үдээс хойш засгийн газар